1923 онд Дөрүүдийн далайн хаан аймгийн нутагт Боршоголын ихэнх хавьд нэгэн хүү мэндэлсэн нь Хожмо. Монголын бурхан шашны тэргүүн, Азийн буддистуудын инх тайвны баг хурлын ерөнхийлөгч, хилвэчхийн ухааны доктор Хархөвний гаадан байсан юм. Онц цагийн нухчаанд хүний амьдралын хүнд бэрхийг туулж, хүн бүрт ховорхон тохиолдох их хов заяаны эзэн болж чадсан энэ хүнийг хойч үе маань баргал мартгаа шахав. Цөөхөн хідэн эрдэмтэд бурхан шашны хүмүүс ах дүүснэл гадан гуайн тухай ярихаас энэ хүний хийсэн бүтээсэн гавьяа нийгэмд бүтээсэн үүргийг олон түмэнд таниулах сурталчлах ажил огт хийгдсэнгүй өдих хүрчээ. Энэ жил гадан хамбийн 90 насны ой тохиож байна. Энэ ойн хүрээнд ойрд судлалын тод номын гэрэл төвийн санаачилгаар Ус аймгийн Улаангом хотод түүний 90 насны ойг тохиолдуулан 3 өдрийн томоохон арга хэмжээг Тодмомын гэрэл төв, Шинжлэх ухааны академийн хэл шинжлэлийн хүрээлэн, Монголын бурхан шашны төв гандан тэгчлэн хийд, Ус аймгийн засаг даргын тамгын газар, Сагил сумын засаг даргын тамгын газар, Ус аймгийн Нэчин Аравжаалын хийд ах дүүс төрөл дөрөгсөн хамтран зохион байгууллаа. Энэ ажлын хүрээнд Нэчин Аравжаалын хийдэд ном хурах, Эрдэм шинжилгээний хурал, төрсөн нутгтан очиж ном хурах зэрэг үйл явдлууд багтж байна. Энэ өдөр гадан гуайг Монголын бурхан шашны тэргүүн байсан хүнийхэн хувьд Нэчин Аравжаалын хийд дээр лам хуургууд буйны ном хурж, Нэчин Аравжаалын хийдийн хашаан дотор байх түүнд зориулан босгосон цац саваргад хүнд тэтгэл үзүүлж ном өнжсөн юм. 1930-ад оны үед одоогийн Төргөн сумын нутагт байсан Төгс буянтын хүрээнд авгах тус хийдийн ловн лам сангарвын дэргэд шавлан сууж шашны ном эрдэм заалгаж эхэлсэн тэр цагаас Монголын бурхан шашны тэргүүний сэнтэд залрах хүртэл ом цагийн сонирхолтой төвхийг хойч үедээ таниулах сурталчлах ажлын эхлэл боллоо хэмээн энэхүү арга хэмжээнд оролцсон олон хүн дүгнэн ярьж байлаа. Шашны арга хэмжээнд гандан тэгчлэн хийдийн эрдэм соёлын хүрээлэнгийн захирал Монгол улсын соёлын гавья зүтгэлтэн Сонин Баяр болон Нэчин Аравжаалын хийдийн лам хуврагууд Улаанбаатар хотоос энэхүү арга хэмжээнд өрлөгөр ирж оролцож буй 10 гаруй хүн мөн улаан гомчууд оролцлоо. Өнөөдөр сайхан өдөр өө. Намрын адаг сарын шинийн 3-ны нөлзийтэй сайхан өдөр. Манай Увс аймагт бас сайхан зүйл болж байна. Энэ бол манай нутгаас төрсөн Увс аймаг баруун хязгаараас төрсөн 20-р зууны хамгийн хатуу бэрх цагт Монголын шашин толгойлж явсан гандан тэгшлэн хийдийн тэргүүн хам байсан Кедвич ухааны доктор Хархөвний гаадан гэдэг момт шимэргэн хүний мэн 90 насны ой тохиож байна. Тэгээ 90 насны ой тохиогоод бид нэг энэ жил яг 90 жил тохиож байна. 10 жил дараа 100 жил тохион. Тэгээ 90 жилийн тохиог тохиолдуулаад эрдэм шинжилгээний хуралтаа бас энэ хам багшигаа дурсан шашин номын хуралтаа тийм одоо топчхон бөгөөд арай гүн агуулгатайгаар одоо энэ сайхан ёслолтын ажиллагаа хийж байгаа маа. Энэ гад амт маань Ер нь альва цагийн эрхийг сайн харж ажигладаг, альва юм дээр их айд үзүв бодлого барьдаг, буруу юмыг хатуу, буруу юмыг буруугийн хэлдэг, зөвийн зөвийг хэлдэг ийм хүн байсан. Ер нь жанрасыг бурхныг бүтээх тэр процесс, тэр үед явж байсан үйл явдлыг бол би бас уншиж судалж ирсэн юм байна. Тэгээд хин дээр Ленинградын эрмэл цааж раваа явцсан тэр жанрасыг бурхныг Монголын нартам сүсгэн болно, Монголын төрийн дэмжлэгээр босгосон Тэр процессыг бас их сайн үзмээр юм шиг байгаа. Нагцын маань 90 насны яг өргөн дэлгэр тэмдэглэж байгаа увсчууд, улаан гомчууд, сагилчууд нийт ард түмэндээ бол бас баярлал талархсан илэрхийлээ. Тэр дундаа бол бас энэ арга хэмжээг зохион байгуулахад
андан нэтчлэнгээд тод номын гэрэл төв, Монгол улсын их сургууль, боловсролын их сургууль, ховдын багшийн их сургууль, Туваагийн одоо зочид төлөөлөгчид энэ арга хэмжээнд ачаалогдлогч оролцож байгаад бол ах туу төрөл төрөхтэй өмнөөс үн талархал илэрхийлье. Ингээд нахцын маань 90 насны яваа үнэхээр өргөн дэлгэр сайхан болж байгаад бид бүхэн баяртай байна. Өнөөдөр одоо Балжин юм дашнамтай одоо сайхан өдөр бол багшийн 90 насны аваа тохиолсон номын хормыг одоо бид бүхэн одоо хорж байна. Тэгээд энэ хорл бол өнөөдөр 40 хүжаалын хэд дээр ингээ хураад дахиад одоо гав багшийн минь одоо ариун цац шүтэн орсон номын хөрдөнд цоврганд одоо хүндэтгэл үзүүлнэ. Ингээж одоо бид бүхэн номын хормоор одоо цэнгэлдэж байна. Тий манай ууч одоо их тийм их тийм шогч намайг одоо баг байхад бол их тийм шогч их тайван одоо тийм л хүн байсан да. Тэгээ манай найзууд майзууд бүгдээрээ одоо манайхаар их ирдэг байсан. Өө бид тус одоо бүгдээ тоглолоо. Тэгэл одоо хамт байж байдаг байсан. Тэгээ би ер нь Увс аймагт л одоо дөрөвдөхөө ирж байна. Өвөөтэйгээ 86 онд өвөөгөө дагж ирж байсан. Тэгээд 88 онд ирж байсан. Тэгээд сая нөө ажил явдлаар нь өвөөгийнхөө одоо юу амьд хөтөн болохдоо сатсан нааш авчрахад ирж байсан. Дараа нь одоо энэ ард байгаа одоо сорны нээлтэнд ирж байсан тийм. Одоо миний энэ чинь 5 дахь Увс аймагт ирж байгаа юм даа. Тэгээд өвөөгийнхөө буйнаар бас энэ сайхан нутагт ингэж хүрэл тавьж одоо энэ сайхан нутгийн зон олонтой одоо ингэж танилцсаж ингэж явж байгаа бол их л баяртай л байна даа. Ломдор юу хийлээ? Бомбод арчлаа. Энэ арга хэмжээнд оролцохоор Улаанбаатар хот болон Ховд аймгаас ирсэн эрдэмтдийг Сагал сумын засаг даргын тамгын газар үүрэг нүрийн хөөнд хүндэтгэн хүлээж авсан юм. Зочид замда улаан давааны овоонд мөргөж лам хөврүүд маань ном уншилгаа уншиж зочдын маань хиймрийг сэргээлээ. Гадан хамбийн баг залуу насаа өнгөрүүлсэн үүрэг нүрийн хөвөнд зочдыг ирэхэд тойл мэт тунгалаг намуухан дөлгөө нүрийн мандал гадан хамбад хүндэтгэл үзүүлэх мэт чимээгүйхэн намуухан дөлгөлөн байсан юм. Лам үргүүд маань үүрэг нүрт зориулан хамаа айлдаж дагалдан яваа гэд номын уран яруу баясан сэтгэлээ сэргийж явлаа. Намрын үдэш үүрэг нүрийн орчмыг байгалийн улам уран яруу гайхамшигтай болгож ирсэн зочдын сэтгэлийг баясгаж байсан юм. Хоёр дахь өдрийн арга хэмжээнд гадан гойг хил бичгийн ухааны доктор эрдэмтэн хүн байсныг илтгэсэн эрдэм шинжилгээний хурал байсан юм.
Энэхүү хурал шинжлэх ухааны академийн хилчинчлэлийн хүрээлэн Монгол улсын их сургууль, Монгол улсын боловсролын их сургууль, Ховд их сургууль, Гандан дэгчлэн хийдийн эрдэм соёлын хүрээлэн зэрэг газрын эрдэмтэн мэрэгд докторуудын 17 илтгэл хэлэлцүүлэгдсэн юм. Хурлыг шинжлэх ухааны академийн хэл шинжлэлийн хүрээлэнгийн эрдэмтэн Нарийн бичгийн дарга Дод Номын гэрэл төвийн дэд захирал доктор Төвшин Дөгс даргаллаа. Хурлыг нээж Увс аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Чимэд мэдчилгээ дэвшүүллээ. Гандан дэгчлэн хийдийн төвөн хамт тагсан хэл шинжлэлийн ухааны доктор гадны эмнэлгийн хэрэгжлийн ажилд оролцсон энэ эрдэм шинжилгээний болон хурлын хурлаараа бид нэр Увс аймгийн түүхэнд үнэтэй хурлын дарга авдаг олон сайхан хүмүүсээрээ дурсаж тэр хүний хийд бүтээсэн үйл хэргийг хойч үедээ залхамжуул хийд бүтээсэн зүйлийг илүү тодруулах ийм зорилгыг дагуулж энэ хурлыг хийж байгаа. Энэ хурлын үйл ажиллагааны болж байгаа одоо олон сайхан үйл ажиллагаанд Увс аймгийн иргэд маань олон нийтээрээ оролцож бас даван ажиллаж байгаа хурлын баяртай байна. Ингээд эрдэм шинжилгээний хурлын үйл ажиллагаанд амжилт хүсье. Та бүхний ажилд олон сайн сайхныг хүсэн ёроё. Энэ бүрдсэн өссөн бүх одоо зочид төлөөлөгчдөө дахин баяр хүргэж та бүхний эрдмийн нөгөө эрдмийн гэрэлтэн үргэлж одоо лотерейн гэж ярьцгаа байтугай гэсэн ярээдийг түрүүн дэвшүүлээ. Баярлалаа. Хурлын илтгэлүүдээс Монгол Улсын Их Сургуулийн Монгол Хэл Соёлын Сургуулийн багш, Монгол Улсын Төрийн Шагналт Гавьяд багш, Гадунгуйн Гарынхан Шав Чомо багшийн илтгэлийг тоомлон тавьганд өгч байна. Хөтөл явахдаа гээд бүтээсний маань төсөөс өссөн Гавьяны тэмдгийг бас ингэдэй зүүд энэ гарч ирдэг нь бол дэлхийн зэрэгтэй яваа маань энэ багшийн дачвайсан оюутан ахуй цагаас маань намайг бүх химийг чиглүүлж багш болгож багшлсан хоорон Эрдэнэ номын багшийн ажлын бүхэл ажил амьдралын бүх хэмээг зааж болсон ийм ачаад багш мэн байгаа юм аа. За тэгээд миний нэх эдгээр сэтгэл бол багшийн Эрдэнэ судлын үйлс байгаа. Дөрвөн ордын Адам Дөгсөн мэрэгдийн оройн чимэг болсон Зоя Бандит Намхай Төмсвэр хэдэн зууны дэртээ Гургаа сайхан зэсгэсийн дэлбэг үлсэгтэй юу ухаан төмс мэрэгдийн дэхийг үл хатаа юу гэмээн айдсан ажээ. Энэхүү хоёр мөр хоббоош үлэл энэлний үлс сэтгэл хийгээд эрдэн мэдлийг залмжилан өглөх ухаан тэргүүдийг соцоор нь шингээсэн үнээр байхалтай. Энэхүү хоёр мөр шүтгийг баасан баш маань Шартевскид цаасна уран гоё бичүүлээд сайхан жаасан гэж өөрийн сүмдөг өрөөний хамт байдгүйсэн байж үлээ. Ивэр Башиас энэ гайхалтай үгийг хэн хэлсэн юм бол гэвэл ордын заяад Намхай Төмс мөн гайхамшигтай хэлсэн байгаа юм шүү хэмээн үгийн яруу утхын гүнд баясан зарагаар нишээн өгүүл байсан талхан санагдаж байна. Өнөөг бүгдхийн учир бол доктор профессор Монголын шашны тэргүүн гандан дэгчлэн гэдгийн хамгийн амтан гадны багшуд сонгодог арын ухааны орон буюу уламжил мэдлэг ухааны салбарт заримандгийн залган гарсан эхийн хүмүүс байсан хэрвээр ухаан төгс мэрэгдийн эхийг үл хатаасан эрдэмтэн байсныг тодлон гэдэг учиртай. Өнөө цагт дуртай үзэг заас нийлүүлэн дурын сэдвээр бичиж хүлээх болжээ. Энэ ч яг хүний эрх юм биз. Гэвч эртний нэгдгээс удамжилан дэлгэрсэн их бах арын ухааны орон дэвтэрч судалгаа хийж бүтээл төрөн бичнэ гэдэг бид мэддэг хүсвч үн заяа сонгодог нэрэгдийн үйл юм аа. Ийм учраас Батан Башига сая өндөд Намхай Төмсийн ихийг үл хатаагч бичгийн хүмүүс байсан гэмээн хэлж байгаа юм аа. Багш маань бага болчор насандаа
төвс үнтийн хүрээний лоон лам ав гахын хаадэргэд очиж буйны мөрийг хөн урхан башийн сургаал зархгаас хүртсээр урд үрдийн төрлийн сайны авьяасан дэлгэрсэн нам тартай. Ороо усаа цагийн эрхээр орон сүмийн сүүдлэг хүсдэ цагийн аясаар тар хүний үед орсон боловч бичиг нам сургууль соёлын хорийг хуульстай мөрдсөн билээ. Багшийн маань эдгэр залуу насны амьдралд орсон хамгийн чухал эргэлт бол 1957-оос тэр хоёр онд Монгол улсын их сургуульд шинээр нээсэн төвд хэлний ангил суралцж төгсөөл төвд хэлний орчуулалт мэрэгжил эзэмссэн гээд улмаар Монгол улсын их сургуульд багшлагдсан үйл явдлаа. Энэ нь хэдэгдэн онцлогтой байсан. Нэг түгэлт урд үрдэрлийн сайны авьяасан дэлгэрч баг болчор наснаасаа төвд бичиг үзэж бурхан багшийн шашны төгс номлог сургаал нэгтгэж ирсэн тэр үеийн Монгол улсын их сургуулийн гичээлийн танхимд дахин сэргэж улмаар төвд хэлт оцгойлыг судлан шинжлэх бурхны ном сургаалын мөн чанарыг танин мэдэх мэдлэг ухаарыг эзэмшжээ. Хоёрдугаар багш маань сайхан хов зохиолоор Монгол орнд шашин ном нар шиг мандаж байхад бүддийн ухааны сонгодог болсныг эзэмсэн багш профессор Дортман Гаринчев болж улмаар Монгол улсын их сургуулийг төсөөл бус сургуультай багшлах үедээ Дорт багшийнхаа ном альбомыг өвлөж авсан юм а. Багш маань салхизмын үеийн хатуу чанга үдэж гавч мэндэгтэн хүнээ албаны ёсоор хичээл заалах хөөрөнг тавилантай байсан юм а. Гуравдугаар профессор Гаатан багш Монгол улсын их сургуулийн төсөөл бус сургууль төвд хэл бичиг заах багш болсноор төвс үеийн гүрээний Ноон дам ав гахаса урамжилсан бухан багшийн шашны Монгол сургаалыг Монгол улсын өндсөг болон бүрээс ирсэн оюутнуудад төвд хэд утсагойдор дамжуулан хөргөх олзоотой болжээ. Дөрөвдүгээр мэдээж хэрэг тухайн үед үзэл судлалын хатуу хяналт байсан гэдэг заах ёстой төвд хэлэвчлэн өөрийн ирэхгүй бүддийн шашин өдгийн ухааны үг гэдгийг тайлбарлан хэлэх ёстой болдог хичээл юм а. Жишээлбэл багш маань эдгийн нэгдгийн алдарт эрдэмтэн дамжны зорьстой байгуу түүнд тайлбар хийсэн тав дуудлага далайлан носон жамсын янжин ламыг маш дуудлага ишиг зохиолыг төвд хэл заахдаа бүрэн ашигтай байлаа. Энд хэлэх гол санаа бол бага насандаа төвс үнтийн хүрээг шавдан сууж эцэл самаар бүтнээс эхлээд хожим Монгол улсын их сургуульд төвд хэлт онцгой судлах арга ухааныг эзэмшиж улмаар олон жил Монгол улсын их сургуульд төвд хэлт зааж төвд хэлт онцгойг судлах ажил шамдсан хийгээд 1980-аноос 91-он хүртэл буюу насны эдгүүд гарах хүртэл Монголын бурхан шашны төв гамдан хийдэг шашин номын үүдийг өдөртөн жолоод болсон зэргийг бүгд нь багцлан ухаарах хэмээсэн дэрг юм а. Тэр хэсгийн дагуу багшийн маань нэгэн насны үйл хэргийн багцлан үзүүл уян номын санаа үйлэл байсан юм. Монгол улсын их сургуулийн төвд хэдний анги төвсөн багшийн маань дээд өгүүлсэн уяны цагаан үйд шийдвэрлэх үүрэг гүйцэтгэсэн юм а. Багшийн маань төрсөн үтэг дөрөвдөссөн аав ээж ахトゥу нарын тухай болон Монгол улсын их сургуульд эрдэн мөн төгөөж байсан цаг үе Монголын бурхан шашны төв хамтан ашиглан хийдийн тэргүй ам Азийн буддистүүдийн инх тайвны вагуудын ерөнхий гэрч байсан үнсийн намтар дүүхийг бусад төвс маань ярих учиртай. Миний бодлоо ярих чиглэл бол багшийн эрдэн шалгааны ажил үйл бүтээл төрлийн тухай. Профессор Гаатан багшийн эрдний мэрэгч баялагийн ихийг үл хатаач хэмээн өгөн хэлсэн.
Тэрхүү эртний мэнд байдлаар 10 ухааны ор тэгш суртсан эрдэмтэд байсан. Өнөөгийн мэд ухааны 10 оронд суртсан ойлгоо тэдгээр нь юу байдаг, юу судалдаг тухайч тоомтой мэдлэггүй суугаа нь үнэн билээ. Багш маань тэрхүү ухааны 10 орны тухай товч бодсон хүмсэн байлбыг Зостын дууны байдандах адилхан зөвлөлт номын ихэнд эдсэн бөгөөд түүнээс товч нэлээд дэлгэрэнгүй бичлэн тавх хэлье. Түүд Сөвд Монгол хэлээр бидний өвлөн алхаж судалж байгаа бичиг зохиолыг ухааны 10 ордыг багтаасан сан хөмөр гэж үздэг. Ухааны 10 ордыг таван их орон, аван баг орон гэж ангилдаг. Дун ухаан, мотлох ухаан, урлах ухаан, амгаа ухаан болон дотоод утгын ухааны их ухаан орны орон гэдэг. Ухааны орон бүгд багтдгүй сав шимийн ертөнц байхгүй гэж миний багш профессор Дорж ярьжсэн. Дун ухаан Кичин жилийн бүх аймаг орон, манай эртний эрдэмтэн мэргэж Банини хэлсэнцгийг үзэж Монгол хэлээр бүтцийн дадаар нарийн судалсан до одоогийн хэлшинжилийн үзэгцүүн 19-той хонч өхүү зүйл өдөнчхөн үзэгдэж байгааг илрүүлсэн сонирхолтой байна. Авэ нээж, үг үчг, үг нээж, утга гарах сансрагт гэдний нарийн тогтолцоог Банини зүйл номлсон байдаг. Ийм учраас гом ухааныг үгсийн буруу зөвдөгдөг хууль ном бичгийн хэлгэж эртнээс нааш үзсээр ирджээ. Энд улсын үндсэн хууч одооч санскрит хэлээр байна. Нотлох ухаан бол утгын эндүрлийг зөвдгөх, зөвдгөн засах сайтар шинжил бөгөөд үүний тухай бол болж сурвал гэж гэн. Данжуурын энэ ухааны хэсэг бий. Ер нь энэхүү шинжилийн ёсоор бол Альва үзэгдэл ба юмсын идэх чанарыг сайтар оныг гэвэл эртмэгдэл мэдэл шинжлэх мэдэл хоёрыг хослон байж хань барих ёстой болно. Урлахуй ухаан нь ухаанаар сэтгэж биеэр улах бүх зүйлийг багтаадаг улах зүйл бүхэн тулхустай шаштартай. Жишээ нь юмыг зөвхөн атлахад зориулсан нэг шаштар байх жишээтэй. Биеэр хийх тулд зорох, зурх, эрх шүрэг хийхээс эхлээд асар том барилга байгууламж техник хэрэгслийн арга ухааны хамж багтдаг. Үүнээс гадна хэдний урлал, сэтгэлийн урлал дэргүүлэн энэ цом орох ёстой. Амгаа ухаан эрүүл бийг тэжээж хэлгэх өвчнийг ангаах хоёр зүйлийг багтаажээ. Тэжээж ухаан эрүүл ах үед зориулсан зүйл юм. Эрүүлжүүлэх ангаах эсвэл биеийн бүтэц өвчин эрүүл байд эмч гэсэн дөрвөн зүйл дуваагдаг. Энэхүү дөрвөн зүйл ухаан бол гадаад эрсдэлтэй харилцах, нүдэн дарагдах, чихэн сонсдох, гарт баригдах юм бүхнийг тулгуурлан шинжлэх ёс юм аа. Өөрөөр хэлбэл дотоод ухаанаас бус өмнөх дөрвөн ухаан бол өнөөгийн ертөнцийн хүмүүс гэдгийн Нүдэн дарагдах, чихэн сонсдох, гарт баригдах бас барьж авч үзэх их сурвалжтай зүйл байдаг гэдгийг хэлсэн байна. Эрдэм шинжилгээний хурлын илтгэлүүдэн гадан гуайн өөрийнхөө амьдрал хийж бүтээж байсан эрдмийн ажлуудыг тал талаас нь судалсан олон сонирхолтой илтгэлүүд хилцүүлэгдсэн бөгөөд Чомай гуайн хувийн архивт хадгалагдсан байгаа 1961 онд Монгол Улсын Их Сургуулийн Төвд Хэлний ангийг төгсөхдөө бичсэн дипломын ажил хурлд оролцогчдын сонирхлыг ихэд татсан юм. Тухайн үед бичгийн машин ховор байсан цагт гадан гуай дипломын ажлаа гараар бичиж байжээ. Сүүлд гадан гуай энэхүү дипломын ажлаа өөрийн шав Чомай гуайд өгсөн нь ийхүү өнөө хүртэл хадгалагдсаар иржээ. Мөн 40 арав жилийн хийдийн даалам өөрийнхөө шав чимэд дуржид гадан гуайн эд зүйлс хадгалагдсан байгааг нь. Энэ мэдчлэн олон хүнд хадгалагдсан байгаа гадан гуайн эд зүйлсийг цуглуулсан Улс аймгийн музейд нэгэн булан нээвэл хойч үед маань хэрэг болох болов уу гэж бодож энэ ажлыг эхлүүлэхээр сэтэж байгааг олон хүн төр засаг маань дэмжээсэй гэж хүсэж байна.
өдрийн арга хэмжээ нь гадан хамбын төрсөн нутагаас сагал сумын Боршовогт боллоо. Энэ үеэр гадан хамбын төрсөн газрын ойролцоо лам хуургууд ном уншиж буян хураасан юм. Гадангуй 1923 онд Боршон голын ихэнд байх Ихэн хад гэдэг газар төрсөн бөгөөд Монголын хилээс 2 км орчим байх энэ газар одоо Туу улсын нутагт байна. Зочид төлөөлөгчдийн дараагийн очисон газар бол 1909 онд Гадангуй нутгийн ардуудын оролцоотойгоор Сагал сумын Баян бүлгийн ихэнд босгосон суургад очиж ном хурж буян үлдлээ. Энэ газрыг нүцгэний их гэдэг байсан бөгөөд Гадангуй энэ суургыг босгосны дараа Баян бүлэг хэмээн нэрэдэж байгаараа гэж өөрөө энэ нэрийг өгсөн ажээ. Энэ арга хэмжээнд сагал сумын авиаслаг сурагчид уран бүтээл өргөснө нь хотоос төрсөн төлөөлөгчдийн сэтгэлийг хөдөлгөсөн юм.
ийхүү их бичгийн хүн, Монголын шашны тэргүүн, хэл бичгийн ухааны доктор, Хархөвгийн гаадан гуайн 90 насны он арга хэмжээ сайхан болж өнгөрлөө. Энэ удаа дурсаад өнгөрөх биш, энэ хүний хийж бүтээсэн зүйлсийг үргэлжлүүлэн судлах, хойч үедээ таниулан мэдрүүлэх, дараа дараагийн ажлыг 100 жилийн он хүрээнд нэстаратагаар хийх шаардлагатай байгааг энд дурдах хэрэгтэй болов. Энэ тэмдэглэл нэвтрүүлэг нь 90 жилийн он хүрээнд Увс аймагт хийсэн арга хэмжээнээс сурвалжлан хүргэсэн бөгөөд гаадан гуайн амьдралын тухай өгүүлэх баримтат кино цуврал нэвтрүүлэг хийж олонний хүртэл болгох MBC телевизийн санаачлагыг олон түмэн төр засаг дэмжээсэй гэсэн ёроолоор энэ нэвтрүүлгээ өндөрлөж байна. Ah.